Эр хүн. Хөх толботой тэнгэрийн тамга Монголын өрс, хөх тэнгэртэй газрын эзэд Монголын эрс. Энх цагийг дуулгах их үйлсэд амиа өргөссөн тахилууд, эрх чөлөөг тунхаглан нэрээ мөнхөлсөн сахилууд, эртнээс эдүгээ таягласан сургаалын үнэн судрууд, энэ орчтон өргөссөн тулахтай хийморь лундаа. Гурван цагийн алинд ч нууцхан сэмрэх уянга, 30 хаврын алд ч туушхан дэврэх шуурга, гуниг баярын алинд ч дуугүй дүнсийх зэрэглээ, гуйл алтны алд ч шуналгүй гэрэлтэх саран. Бор дарсны агаар найр дэврэх омог, Болд эрдэнийн ирээр түүх бичсэн домог, буян сайхан хүлгийнхээ зоонд амилсан аахал, бурхан Монгол орныхоо тэнгэрт завилсан хутагт. Асах галын дэргэдээ бадам лянхай дэлгэрүүлж, амрагийн үнэн сэтгэлд үүрдийн амлалттай эр хүн, ариун газар шороо эх нутагтаа сүсэглэж, алтан саямбат сүлдэндээ мөнхийн тангарагтай эр хүн.